За хүүхдүүдээ тэгэхээр дэлгэцэнд анхаарлаа хандуул. Өмнө нь ч бид нэрийн тухай ярьсан тийм үү. За энийг та нар маш сайн тэмдэглэж авах хэрэгтэй. Энэ бол онлайн асуудалд яригданаа. Тийм учраас хизээ нэгэн цаг та нар бас цохиолын онлайн талаар цохиолын утгыг гаргахдаа ямар зүйл яах вэ гэж ярих хэрэг гарахад энийг хэлчихэд болох юм шүү хүүхдүүдээ гэдгийг хэлээ. За дэлгэцэн дээр байна шүү дээ хүүхдүүдээ. Оросын алдарт яруу найрагч Есениний шүлгээс одоо хэсэгчлэн манай алдарт яруу найрагч зохиолч Мишгийн цэдэн дэржин орчуулсан орчуулгаар энэ тавьсан ба. За энд бол нөгөө утга гэдэг юм чи харагдаж байгаа. Утга нөгөө гол юунаасаа гарахгүй байна гэдэг. За энийг та нар хараад өөрснөө тэмдэглэж авна. А мөн энийг чээжлэд уншихад гэмгүй шүү. Энэ маш сайн сонгодог гой зохиол шүү дээ. Тэгэл зураглал их сайтай. Тийм байгаа юм шүү дээ. Тэргэл том сарн тэнгэрт хөвж байна. Энэ дээр та нар ямар план өгөх үү? Яаж авах уу? Тийм үү? Ямар аппаратаар, ямар дурангаар хидээд яаж авах уу гэдгийг харж болно. Мөн тэртээ эргүү цалиглах тэнгисийн далгүй мэрэлцэн. За энэ яаж вэ? Тэр эрг мэдээд хол байх нь ш, тэр эрг рүү ингээд тэнгисийн долгоо мэрэлцэн очих. Энэ бол нөгөө дүрслэл. Дүрслэн харал дүрслэл гэдэг чинь энэ. Энийг маш сайн танд харж одоо бүр ой тойнд шингээж энэ хідэн мөртгийг хар. Дараа нь энэнтэй өөрийнхөө бичих дүрслэлийг энэнтэй харьцуулж үзэл тээ. Есенин ингэж бичсэн. Би яаж бичив? Энэ зөвхөн гол одоо мөрөн сар хоёрыг төрслээгүй. Тэр хоёрыг байгалийн тэр зураглал дээр яг л ийм шүн, яг л ийм мантай үед Английн отрод тэднийг аюултайгаар буудаж алсан. Энэ амар том драмтург байгаа үед энд. За тэгэхээр зэрэг энд яг хур төрслэлийг хар. А төрслэлийг үйл явдалтай холбоно гэдэг бол энэ. Та нар энийг сайн харж уншид догтоож аваад өөрснийхөө хожим бичих зохиол байгалийн дүрслэлтэр болох тэр үйл явдлыг холбох агуулга утга хоёрыг нэгдэж зохиол болгон гаргаж ирнэ гэдэг бол энэ тэрний нэг том жишээ. Энийг маш сайн хар. Энэ бол их нэртэй гоё сонгодог зохиол юм байгаа юм хүмүүстүүдээ. За одоо нэгэн зүйл байна. Бид нар зохиол бичгэд зохиолын санаа гэж байдаг. Зохиолын санаа бол хөдлөшгүй байх хэрэгтэй. Найруулагч нар мэдж байгаа. Бид нар баримт кино хийхдээ сэдвээ яриад санаагаа догтоод энэ санаагаар юу харуулах вэ, яах вэ гэдэг ярилцаж байна. Одоо би тодхон санаж байна. Зарим хүүхдүүд сайн ярьсан, заримд нь би тусалсан, заримд нь ангиараа хамт олноор тусал санаагаа гаргаж ирчихсэн. За, зохиолын санаа гаргана гэдэг бол тэр зохиолыг одоо энэ байгаа зохиолыг ингээд одоо гаргаж ирэх гол юмны чинь нэг бол бас энд яг санаа байна гэж байгаа. Санаа байх хэвээр маа гэж. За энэ санаагүй шүү дээ. Яах вэ гэхээр хүн сэдвээ сонгочихно тийм үү? Бидний түрүүн сэдвийн талаар сэдвээ сонгочоод сэдвээ одоо тэр сонгосон сэдв дээрээ судална. Жишээчлэн одоо өсвөр үеийн хүүхэд залуучуудын тухай ч гэдэг юм. Тэр дотроо бүр өсвөр насныхнд одоо зариулсан тийм сэдвийг сонирхлоо. Тэрнийхээ дагуу судалгааг маш сайн хийн. Тэгжээ тэр нэг юм гарч ирдэг. Энэ 2 дугаар өгүүлбэрийг харцгаа. Яах гэж энэ зохиолыг бичиж байгаа юм? Хинт би юу хэлэх гисэн? Яагаад өсвөр үеийнхний энэ зохиолыг би энэ сэдвийг авах болсон юм? А би энэгээрээ юу хэлэх юм? Өсвөр үеийн хүүхдүүд гаг үгээр тоглоод юу ч мэдхгүй алдаж оноод наргид сэгнээ бужигнаад энийг харуулах юм уу? Би эндээс юу хэлэх вэ?
Энэ хинд юу хэлэх үү гэдэг бол маш чухал юм байна. Энэ бол зохиолын чинь ач холбогдол. Төрүүний сэдв дээр бидний ярьсан нөгөө нийгмийн одоо хүндэх ёстой, нийгмийн гаргаж ирэх ёстой асуудлыг гаргаж ирнэ. Тэгээд тэр маань одоо нөгөө үзэгчдэд хүрнэ гэдэг юм бол энд байгаа хинд юу хэлэх вэ гэдэг энэ асуултанд хариулагдчихэд. Энийг бол маш сайн бодож олох хэрэгтэй. За энэ зохиолороо би юу хэлэх вэ, ямар санаа агуулах вэ гэдэг бол мөн л хувь зохиолчийн мэдлэг, боловсрал, үзэл бодол энэ одоо тулгын гурван чулуун болж энэ зохиолын санаа гарч ирнэ гэсэн үг. За санаагаа олох юм бол энэ агуулгаараа юуг үзүүлэх вэ? Үзэгчд миний зохиолоос юу ойлгож авах ёстой юм? Миний кино хүн үзээд юу ойлгож авах ёстой? Би зүгээр л нэг зодон зохион гаргаад л машиндаа давхаад лонхолтоод өөр нэг машин цуугаад тэндээс ч мөнгө дээрэмдэл эндээс ч нисч орж ир зодолтоо тэгж хашаан дээгүүр мундаг гүгээд би энийг үзэгчд харуулах гэсэн юм уу? Зөвхөн энийг харуулах гэсэн юм үгүй шүү дээ. Би юу хэлэх гэсэн юм? Би энэ зохиолынхаа агуулгаар юу үзүүлэх ёстой юм гэдэг энэ гол одоо чиг баримжаа бол таны зохиолын одоо амин сүнс болдог. За цаашлаад энэ зохиол хэд наслах вэ? Одоо зарим кинонууд дэлгэцэнд гараад буучдаг. Одоо жишээлбэл манай хуучны зарим кинонууд 60 он, 50 хэдэн онд хийгдсэн кинонууд одоо гараа л байна. Юу цогтойж байна хэдэн онд хийгдсэн. Одоо гарч л байна 42 онд хийгдсэн тийм үү. За гих мичлэнгэр энэ уран бүтээлийн нас бол зохиолын санаа нас байдаг. Хүнд хэлэх гэсэн, нийгэмд өгүүлэх гэсэн энэ өгүүлэмж чинь ач холбогдол багтай бол ач холбогдол гэдэг маш чухал зүйл шүү хүүхдүүд ээ. Ач холбогдол. Энэ бол маш чухал зүйл. Энэ байхгүй бол таны зохиол нэг урт наслахгүй тэгсээгээд нэг чатард хэдэн 2-3 хоног гараад чатар үзэгчгүй байна гэд буулгачихна. Энэ бол их чухал үйл, чухал хэрэгцээтэй байд. Энэгээр үнэлэгддэг. Таны зохиол энэгээр хаач явсан киноч, зохиолч үн цэн нь энд оршин. Ямар үн цэнтэй юм бэ гэдэг. Энд оршдог байна. За энэ үн цэн энд оршин. Одоо жишээлбэл Шекспирийн зохиолууд байдаг. Шекспирийн зохиолууд яагаад 100-100 дамжаад яваад байгаа? Нацаг дөржийн учиртай гурван толгой, нацаг дөрж 100 хүчсэн, нацаг дөржийн зохиолууд яагаад өнөө хүртэл яригдаад яваад байгаа? Яагаад хүмүүсийн сонирхлыг татаад ингэ байгаад амьдраад байгаа? Энэ мундаг гоё яруу найргууд яагаад уншигдаад яваад байгаа? Энэ бол энэ ач холбогдол санаа хоёртол энэ зохиол амьдарч яваа. Энэ бол хамгийн гол юм. Гэтэл өнөөдөр манад ялангуяа залуу найруулагч нар зохиолын санааг хайчдаг. Санааг ерөөсөө хайхардаггүй. Зүгээр гадар хэлбэр хөөдөг. Гэтэл нөгөө киног нь хүн чатарт үзээд нөгөө нэг хошин шогийнхан тоглоод хэл амаа хөдөлгөө нүүр амаа мурилцуулаад нэг нэг зохиж унгаадаг юм уу нөгөөх нь нэг мангар царай гаргаар унж байгаа. Энэ сюжетүүдийг хараад хөөрөлдөөд инээлдэд кино дуусна. Кино чатраас гараад явхад энэ байхгүй. Тэр хүнд юу ч үлдэхгүй. Нийгэмд юу ч нөлөөлөхгүй. Кино урлаг гэдэг бол нийгэмд өөрөө маш том үр гүйцэтгэдэг. Тийм учраас одоо Ленин хэлсэн үг гэдэг чинь бүх урлагийн дотроос бидэнд хамгийн чухал кино юм аа. Кино урлаг гэдэг бол нийгмийг төлөвшүүлдэг, нийгмийг бүрэлдүүлдэг, хүнийг хүмүүжүүлдэг ийм зүйл.
одоо шууд кинон дээр гарч ирээ баатар нь чи ингээд хүмүүж шүү. Өглөө 7 цагт босон шүү. Ажлаа маш сайн хийн шүү. Үнэн чудраг байна шүү. Чи хулгай хийж болохгүй шүү гэж хэлэхгүй. А тэр хүний тэр хийж байгаа үйлдэл, а тэр зохиолын санаа, цаана яваад байгаа тэр санаа, энд үзүүлээд байгаа ач холбогдол, энэ бол нийгмийг хүмүүжүүлдэг. Дэлхийн 2 дугаар дайнд Оросууд яагаад Германыг ялсан юм? Герман бол одоо техникийн хөгжлийн хувьд Оросоос хамаагүй давуу явчихсан. Хамаагүй өндөр хөгжлөлтэй тийм орн байсан. Цэр зевсэг бүх юмаа маш сайн бэлдсэн. Гитлер өөрөө одоо цэргийн маш сайн удирдагч. Тэгвэл Гитлер ганцхан юмыг тооцоог. Зөвлөлтийн ард түмэн эх орондоо ямар хайртай юм бэ? А коммунизм, тэд социализм, зөвлөлтийн хийжсэн кинонууд тэр ард түмнийг хэрхэн хүмүүжүүлсэн бэ гэдгийг тэр хүн тооцоог хайсан. А зевсгийг бол тооцсон, сайн зевсгүүд хийсэн. Одоо тэр Польшор ус дайрал явахдаа зөвлөлтийн Украины тэр Польштай одоо юу яадаг хилэлдэг досгонууд бол баг амьд хүн үлдээгүй шүү дээ. Зүгээрээс танкер газартаа тэгштэл явсан. Зевсгийн хүчээр тэдэр хаадсан. Дараа нь яасан? Тэр эх орныхоо төлөө тэр босч исэн. Тэр том одоо улсуудын тэр толгойд байгаа тэр юмыг тэр зевсэг бас дийлээгүй. Тэгэхээр зэрэг үзэл суртал гэдэг, ач холбогдол гэдэг, хувь хүний үзэл бодол гэдэг ямар ч зэвсэг юунаас ч илүү хүчтэй байдаг. Энэ бол маш чухал зүйлээ гэдгийг дахин дахин хэлмээр байна. За тэгээд цаашаа үргэлжлэх хүүхдүүдээ. За та нар дэлгэцэн дээр харж байна. Сая юунаас энэ жил Оскарын шагналыг авсан солонгосын найруулагч Чун Хогийн хэлсэн үг байгаа. Энэ хүн бол яасан гэхээр сурвалжлагчийн та энэ киногоороо юу үзүүлэх гэсэн юм бэ гэж асуусан сурвалжлагчийн асуултанд хариулсан энэ үг байгаа. Энэ бол нийтдэр бүгд гарсан л та нар үзсэн ба. За тэгэхээр зэрэг энэ хүн яасан гэхээр өнөөдрийн манай нийгмиг тийм үү? Өнөөдрийн манай нийгэмд одоо юу вэ? Шимэгч маш их болсон. Орон бүгд шимэгч байгаа. Энийг л энэ хүн гаргаж ирж үзүүлсэн. Гол утга, гол агуулга нь энд л байсан. Гол санаа ч энд байна. Энд дэр зангигдаж байна. А тэгэд энэ нь яасан бэ гэхээр зэрэг энэ сонгож авсан сэдв, энэ хэлж байгаа санаа нь дэлхийн бараг улс орон бүгдэд байгаа учраас маш олон улсын үзэгчд сэтгэл нэгтэй хүлээж авсан. Энэ тэрийг л энэ хүн хэлсэн энэ байгаа. За кино зохиол бол маш сайн бичгдсэн кино зохиол, шимэгч киноны зохиол. За киног надтай хамт Улаанбаатар кино наадам дээр, наадмын хаалтан дээр гарсан шүү дээ манай. Тэр хаалтан дээр суугаад энэ киног үзсэн найруулагчийн анги оюутнууд бол байгаа. Санж байгаа. За мөн энэ кино бол Unation дээр тавигдсан байгаа. За үзээгүүнүүд нь үзэх хэрэгтэй. Энэ киноноос суралцах хэрэгтэй. За киноны үндэс нь тийм үү? Киноны одоо зохиолын гол үндэс нь босч ирж байгаа өгөгдөл буюу гол утга санаа нь бол энэ дээр байгаа. Энд харагдаж байна. Ажил олгогч, ажил хүсэмжлэгч, ажилгүй өөрийгөө гаргуун тайдагч, хаягдагч гэсэн одоо тэр хаяа тэр хонголд ингээ хаягдсан бүр нийгмээс хаягдсан улсууд байгаа ш тэр хонгол. Мөн тэр шиг нийгмээс арай хаягдаагүй газар дээр гүүгээд подвалд одоо нойл мойлтойгоо тэр ус нь халиад хачин даваан бохир амьдэрдэг бас нэг шимгчд байгаа. За тэднэрийн дээр нийгмийн дээд давхаргын баг. Энэ гурвын л харьцаа энэ дээр гарч байгаа шүү. Энэ гурв л энд бол өгөгдсөн гурав нөхцөл чинь байгаа. За тэгэхээр найруулагч зохиолыг уншаад нэгдүгээрт юуг харах вэ гэвэл санааг харна. Энэ нь санаа байна уу? Юу хэлэх гэж байна? Энэ санаа өнөөдөр хэрэгтэй юу? Яагаад гэвэл санаа маань өөрөө
эргэж орлого олох их үүсвэр болдог учраас энэ санааг харах хэрэгтэй. За энэ зохиолчийн бичсэн энэ санаа өнөөдөр манад хэрэгтэй. Өнөөдрийн үзэгчд үзэх үү? Санаа байна уу? Энэ санаа надад таалагдчих байна уу? Миний оюун сэтгэл бууж байна уу гэдгийг маш сайн тунгаах хэрэгтэй. Нэгдүгээр алхам. За хоёрдугаар алхам бол дараагийн харах зүйл бол ач холбогдол. Энд ач холбогдол байна уу? Энэ сэдв, энэ санаа нийлээд ямар юм хэлэх гээд, ямар юм үзүүлэх гээд байна. Тэр үзүүлсэн юм ямар ач холбогдол нийгэмд ямар ач холбогдолтэй юм? Зүгээр би нэг кино хийн гэд нэг хүнээс мөнгө аваад баахан амтны ажилд үрээд өдөр шөнөгүй гүгээд нэг цаг 30 минутны юм хагаад нэг хідэн кино чатраа 2-3 гараад унтрах юм уу? А эсвэл энэ ач холбогдол нь мөнхөд намайг Шекспир шиг би мөнх биш штэ тийм биз дэ хүн мөнх биш тодорхой хугацааны дараа бид бүгдээрээ хорвогийн жамаар дэлхийн ертөнцөд сальдаг. Тэгэхэд миний энэ бүтээл өнөөдөр үлдэх үү жигжит найруулагчийн ардын элч шиг хөргөн хөө шиг яригдаад ингээд явах уу? Додод дорж ахын битсэн зохиолууд шиг тэр киноныхын зохиолууд өнөөдөр ингээд одоо Монголын киноны түүхэнд үлдэгдээд хүн бүгд үзээд ингээд явах уу гэдэг энийг харах хэрэгтэй. Нэг юмыг анхааруулхад хизээч сэтгэлийн хөдөлгөөнөр зохиолыг сонгож болохгүй. Манайд бол тийм одоо юунууд маш их байдаг. Тийм тохиолдлууд. Би тийм тохиолдлууд маш олныг харж ийсэн, сонсож ийсэн, хийцэн байхын ч харсан. Гэтэ энэ амжилтанд хүрдэггүй. Амжилтанд зохиолыг сонгож авч амжилтанд хүргэх юм бол энэ байна. Санаа байна. Энэ агуулга ач холбогдол юу үзүүлээд ямар агуулгаар юу үзүүлээд ямар ач холбогдолд хүрэх вэ гэдэг энэ бол туйлын бөгөөд эцсийн зорилго юм аа. Энийг одоо найруулагч нар кино зохиолын одоо хичээл үзэж байгаагийн хувьд одоо бусдаас илүү сайн мэдэх хэрэгтэй. За энэ дээр киноны дог киноны талаар талын одоо үйл явдлыг юу яасан бичсэн. Энд бол би та нарт энийг түрүү өмнөчлөд зохиолын зангилаа гэж. Зохиолын зангилаа бол тэр зохиолын хамгийн чухал хэсэг тийм үү? Хамгийн чухал хэсэг. За тэгвэл зохиолын зангилааг энд яаж хийсэн бэ? Бидгийг энд харсан ба. Их сонин зангилаатай шүү. Зангилаанууд янз янз байдаг. Зангилааг бодож олж тэрийг хийнэ гэдэг бол тэр зохиолчийн, тэр найруулагчийн байглаас өгсөн өгөгдөл, амьдралын дуршлага, мэдрэмж, асар олон судалгаа ийм юмн дээр тулгуурлаж гарч ирнэ. Тэрнээс энэ хэсгийг зангилаа гэж, энэ зангилаа гэж авч болохгүй. Тэрийг зориудаар тэр зангилж гаргаж ирж ухаан бодож ингэж гаргаж ирнэ. Энд бол найруулагч маш зөв зангилаа олж гаргаж ирсэн. Найруулагч маш ухаантай ажилласан энэ дээр. За, найруулагч яагаад энэ паркин гэр бүлийн одоо тийм паркин гэр бүл дээр одоо үйлчлэгч нэр хоёр одоо үе гарчлаа шүү дээ. Нэг үе нэг авгаа ажиллаж байгаад дараагийн шимэгч нар орж ирээд тэрийг хөөгд хонгил руу уруудчихлаа. За энд найруулагч яагаад энийг ингэж хийсэн бэ гэхээр киноны өмнө бол продюсер Ариуна ярьжсэн. Энэ хүн найруулагч өөрөө баг залуудаа айлдлын гэрийн үйлчлэгч явсан гэж. Тэгэхээр энэ хүн өөрөө мэддэг байна гэсэн үг. Судалдаг мэд яг нь нэмэс судалсан л баг гэхдээ өөрөө мэддэг байна гэсэн үг. За тэгэхээр зэрэг энд би юу хэлэх гээд байна гэвэл хүн сэдв, агуулга, зохиол бичих энэ бүх юм өөрийнхөө мэддэг юмнаас сонгох хэрэгтэй. Маш сайн мэддэг байж. Тэгжээж тэр юм чинь эцсийн эцэст амьд болдог ийм учиртай. За
Манай багш биднэрт ингэж хэлдэг байсан. Зохиол бичих гэж битгий яраа гэдэг байсан. Та нар яарч байгаа. Зарим нэг нь надад зохиол ирүүлсэн. За, маш их ингэж зохиол бичих гэж яардаг. Яарч болохгүй. Бид нар энэ үдсэн програмтай бүх хичээлүүдэд үд толгойдоо маш сайн энэ бүндгэртөө суулгаж өөрийн болгож ав. Зөвхөн уншаад хаях биш. Бүр өөрийн болгож бүр одоо ингээд бид нэ одоо өөрийн өдөр тутмын хэрэгцээтэй юм байдаг. Яг тэрэн шиг энэ бүх юмыг өдөр тутмын хэрэгцээ болгож энэ үдсэж байгаа юм өөртөө шингээж авах хэрэгтэй. За, энэ хүн бол тэрийг маш сайн мэддэг. За, манай багшуд биднэрт юу гэж хэлсэн гэхээр зохиол бичих гэж битгий яараа. Бид нар бас л яг ингээд энэ юмнуудыг үздэг байсан. Би багшаараа заалгаж ясан юмнуудыг та нарт ярьж зааж байгаа. За, жишээнүүд зарим нь мэдээж би өөр жишээнүүд оруулж байгаа. За, тэгэхээр зэрэг багшуд нарт юу гэдэг байсан бэ гэхээр зохиолч нь 10 хурууны шин өндгөнд мэдрэгдээд нүдэнд чинь харагдаад зүүдэнд чинь ороод зохиолын чин баатар чамтай зэрэгцэс суугаад ярилцж байгаа тэр үед чи тэр зохиолыг бичээ гэж хэлдэг. Тэгэхээр зохиол бичнэ гэдэг бол зохиогчоос өөрийгөө тэр ертөнцийн рүү аваачихад хугацаа хэрэгтэй. Маш их ажил хэрэгтэй. Тийм учраас битгий яараа гэдэг бол энэ шүү хүүхдүүдээ. За, тэгээд энэ киноны гол зөрчил нь бол системийн зөрчил байгаа шүү дээ. Дээд давхарг, доод давхаргын тэрний одоо зөрчлийг харагдж байгаа ийм одоо ийм гол зөрчил байгаа тийм үү. За, тэгээд энд өөр бас нэг одоо юуны үзэгчдийн дэлхийн нийтийн одоо анхаарлыг таалагдж байгаа юм бол шимэгч гэдэг юм бол одоо ер нь юу маш их дэлгэрсэн хаанч байдаг тийм үү хаашаач орох боломжгүйгээр шимэгч нар энэ одоо манай ертөнцийг бүгэлдсэн байна гэдгийг энэ зохиолын далд санаа хэлж байгаа. Та нар ухад зохиолоо харах хэрэгтэй. Далд санаа нь тийм байна. За, энэ далд санаа энэ бодол юунаас төрсэн бэ гэвэл одоо тэр ямар ч мэдлэггүй, ямар ч боловсролгүй, тэр нэг одоо гинэн баян ерөөсөө амьдрал үзээгүй ингэсэн одоо тэр гой цагаан гартаа сайхан хадагтай хуурах тэр ядуу шимэгч нар хичнээн амархан байсан. Яагаад гэвэл энэ шимэгч нар чинь амьдрал нь ядуу болохоор амьдралын бүх юмыг үзэж давж туулж одоо яаж аргалах вэ? Яаж одоо өөртөө ашигтайгаар өнгөрүүлэх вэ? Яаж би таван төрөг олох вэ гэдэг энэн дээр толгойн ажилтдаг энэ сүулдэ шимэгч болгож энэ улсуудыг юу яаж байгаа шүү дээ өөрчилж байгаа шүү. За, тэгээд найруулагч бол хамгийн гол нь энэ дөрүүдэд маш гоё уран дүр болгож гаргасан. Өөрөө их гоё уран одоо тэр эпизодуудыг хийсэн. Тэр өксөж яасан эдгээр шатар эхлээд өксдөг тийм үү. Тэр айл дөрхөө шимэгч нар дээшээ өксөж байгаа. Тэгэж ясна нөгөө байдлаа алдахгүй тул тэр подол руу доошо бүр ангалд ундаг. Энэ бол найруулагчийн нөгөө гаргаж байгаа далд санаа тэр чөрчлүүдийг үзүүлж байгаа киноны төрслөл. За, өнөөдөр манай кино мөн одоо урд өмнө төгсөж байгаа оюутнуудын төгсөлтийн одоо дипломны ажил дээр ийм төрсний шийдэл төрсний одоо сая энэ кинон дээр гардаг шиг миний хэлсэн шиг ийм төрслүүд ерөөсө хийдэггүй. Ерөөсө хийдэггүй. Энэ бол найруулагчийн оюуны чадварын ажил. Тийм учраас хүүхдүүд минь яах вэ гэхээр одоо удахгүй төгсөн дипломынхаа ажилд одоо энэ сул чөлөөтэй байгаа үедээ хичээлэхээ одоо цавсраад бэлдэх хэрэгтэй. Сэдвээ сонго. Тийм үү? Санаагаа хөдлөшгүй гаргаж дараа нь судалгаануудаа хий. Яаран зохиолоо битгий бич. А, намар эрэхтэй яг ихний хувьдруудаа бичээд багштай үзүүлж болно. А, тэрнээс одоо ингээд л хичээлээ бараг дуусаагүй хаа зохиолоо бичээд байна гэдэг бол болохгүй. Өшөө энэрийн ард та нарын сонсох ёстой юмнууд бас байгаа.
За тэгэхээр цааш нь хичээл өргөжлүүлнэ. За энэ дэлгэцэн дээр бол түрүүний миний ярьж исэн юмнууд гарч байгаа тийм үү. Тэр одоо шимэгчнэр тэр гэрийн эзэгтэй итгэмтгий чадваргүй одоо тэр хуурамч шимэгчнэрийг давраад тэр том эмнэгэлд одоо гэр бүлээ унагаж байгаа энэ байдлыг энд өгүүлсэн байгаа. За та нар дэлгэцэн дээрхээ хар. Тэр эхний одоо тэр шимэгч нарыг бид нар ямар муу юм бэ гэвэл тэдрээс дор уруулсан бас бүр хонглын одоо тийм давхар байдгийн байна гэж энийг үзүүлж байгаа. За тэгэхээр зэрэг бид нар бол нэлийн одоо зүйлүүдийг сонсож мэдлээ. За тэгэхээр та нар яах вэ гэхээр энд нэг даалгавар өгнө. Бүгдээрээ шимэгч одоо паразит гэдэг энэ киног үзээд нэг бүрчлэн харж цаасан дээр бичнэ. Бүр эхний кадр овши палан, дараа нь сэрэдний палан дээр юу гарч байна, ямар үг хэлж байна. Яг нөгөө найруулагчийн зохиол бичдэг шиг дүрс, дуу, шүүм тэр бүгдээр ингээд бич. Энэ киног харж байгаад бүгдийн цаасан дээр бич. Энэ юу вэ гэвэл шимэгч киноны зохиол гэсэн үг. Ингээд зохиолоо гаргаж авчихад өөрснөө энэ зохиолыг сайн хар, сайн унш, яаж бичигдсэн байна, тэр одоо үйлдэлүүд, тэр усны үер, тэр одоонууд монтаж нь одоо яаж гарч ирж байна. А зохиол дээрээ монтаж өөрө гарч ирж байгаа шүү дээ. Тийм учраас тэр зохиолыг уншихад тэр монтаж яаж гарч ирсэн, монтаж яаж хийгдсэн байна. А тэр монтажны ритм, тэр монтажны ритм зохиол дээр яаж мэдрэгдэж байна? Энэ бүгдийг маш нарийн суралцсанаа. За тэгээд би та нарыг бас шилдэг кино зохиол гэсэн ном уншаарай гэж хэлсэн номын сангаас аваад. За энд тэн дээр гурван зохиол байна шүү дээ. 93 зохиолоо маш сайн уншин. А тэрэн дээр шимэгч киноны зохиол нэмэгдэж орж ирлээ. Шимэгч киноны зохиол яах вэ гэхээр та нар өөрснөө киноноос нь харж цаасан дээр буулган. Энийг хийх хэрэгтэй. Энэ маш хэрэгтэй ажил байдаг шүү хүүхдүүдээ. За ингэж бичэн. За энэ бүхэн бол та нарын зохиол бичих, найруулагч болох энэ бүх юмны чинь бэлтгэл явагдаад байна гэсэн үг. Шимэгч киног үзэж бичгээсээ битгээ залхуураарай хүүхдүүдээ бичээрэй.